Наа чи нэг их нүүрсний уулгаа гээл дандаа л тэр 5 толгойд очисон хүн чинь л хэрэгтэн болчиход шүү дээ. Энэ 5 толгой гэдэг юм ер нь улс төрийн зорилгоор ашиглагдаад 2004 оноос хойш одоо 20 жил болж шүү дээ. Энийг тойрсон улс төр, энийг тойрсон шунал, энийг тойрсон эрх мэдлүүдийн далд зодан бол амьд улсын амьд хөрөх гэж байгаа шүү дээ. Би энийг баян гал ярьдаг байсан шүү дээ. Баянгал ярьдаг байсан шүү дээ. 5 толгой тойрсон шунал Монголын амьд хөрч мэднэ гэж хүртэл би ярьслах өгчээс шүү дээ. Ерөнхий хандлага нь бол зөв. Энэ улгатаа тэмцэтгэн зөв. Зөв. Тэгвэл энэ зөв замаар явж яг жинхэнэ эзэн дээрээ бууж яах гэдэг нь өөр асуудал. Нэг хулгайчийг явуулчихад дараачийн бүр их хулгай гэдэг нь тавьчвал яах вэ? Наад нүүрсний асуудал гэдэг байгаа юм чинь төмөр зам барьсантай холбоотой асуудал шүү дээ. Өмнө нь ахар шахар юмнууд байсан л байна. Төмөр зам яаралтай байргаал 19 оноос бүжгнүүлэл тэгэл тэр нүүрсний чинь гаргаад зараад төмөр зам барьсаар байгаа. Төмөр зам барьд уусчгал нэрг мандал. Ингээл өвчвэл хугацаатай юм наадах чинь. 19 оноос хойш. Гэхдээ тэр чинь бүгдээрээ л том бүтээн байгуулалт хийж гэж л хангарчсан юм биз дээ. Тэгж ярих юм бол наад 5 толгойн асуудлаар би бат тулгыг сайд байх үед үгээ хэлжсэн юм шүү дээ. 12 онд би энэ төмөр замын чи асуудлаар их хурлын дарга ерөнхий сайд ерөнхийлөгч буруу тагт бичижсэн. Энэ буруу замаар явлаа шүү. Энэ хэдт асуудал болон шүү. Гэж тэр баахан нууц гэрэмэрэн үчиг хийгдэж ахт. Би 6 жил бараг ганцаар энэ ордонд өтер ярьж наадах чинь. Гинч тоогоогүй шүү дээ. Одоо батлах гэдэг үнийг шалгахгүй л байх. Би тэрий чи яаж мэддэв? Би тэрий шалгахгүй байгаа усуд бас нэр. Бүх эрдэнц таныг төмөр зам асуудлыг жишээ нь би тэгж ярьж байсан юм шүү дээ. Маш тодорхой ярих юм бол 12 оны 1 сарын 18-ны өдрөөс хойш би энэ чи ярьсан юм шүү дээ. Тэр нууц гэрээнүүдэг болж авчихад. Гинч тоогоогүй шүү дээ. Тэгээд 19 онд чинь аюулгүйн зөвлөлөөр оруулж нууцаар шууд гэрээ байгуулж ажил гэсэн шийдвэр гаргуулалаа. Тэгээ тэрийг нууцын хуримд оруулчихар чинь хүн халдаж болдгоо гэдэг шүү дээ.